болоод валютын нөөцийн зохистой хэмжээг хангахад нэг ачаалалтай алтны дэлхийн зах зээлийн үнэ энэ коронавирусын халдварын цар тахлаас шалтгаалж огтхон өссөн. Энэ боломжийг ашиглана гэж байна. Тэгэхээр энэ дээр ямар одоо төлөвлөгөө гаргаж байгаа юм бол за энэ хөрөнгө зөвхөрөнхөө сайдын дэргүүлсэн засгийн газар бол сүүлийн 2 жилийн хугацаанд энэ улс орны одоо байгалийн тэнцлийг хадгалах тэр жухал ус нутгуудаа хамгаалах энэ урт нэртэй гэд нэрлэгдэх хууль бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр дорвитой ажлууд хийгдэж байгаа л да. Тэгэхээр энэ тэгээ зөрчилдөх юм уу ямар хэмжээнд одоо энэ ажлыг зохион байгуулна гэж ингэж үзэж байгаа юм бэ? Харин бол энэ тагал өвчин гарсантай холбоотойгоор бол хил халтаа байгаа энэ сарвуудад гадагшаага нөгөө хулгайгаар алтаа зөөчдөг байсан тэр бол хаагдаад ингээ Монгол банкндаа бол алт тушаалт бол одоо бүрэн хэмжээнд тоо хэмжээгээр нэмэгдэж байгаа гэсэн ийм мэдээ байсан. Энэ дээр нэг хариулт өгөөч. Хоёр дугаарт бол засгийн газар бас нэлээд санаачлагтай ажиллаад дэлхийн бусад улс орнуудаас дэмжлэг авах. Дэлхийн энэ хамтын нийгэмлэг байгууллагууд ч одоо энэ аюулт өвчин дахлыг бол дайны хэмжээнд үзээд тэгээд энэний эсрэг одоо тэмцэхэд бол бүх улс орнууд хамтрах. Тэгээ багуураа одоо хөгжилтэй улс орнуудаа дэмжлэг тусалцаа бүсэлгүй тусламж олгох. Олон улсын одоо энэ банк санхүүгийн байгууллагаас бас одоо дэмжлэг тусламж олгох баг хүүтэй урт хугацаатай ийм зээл олгохоос өсвөлөд ийм ажил хэрэгжиж байна л да. Энд бол манай засгийн газар нэлээд санаачлагтай хөдөлгөөд баталгаажуулаад гэрээ хэлцээр хийгээд ингээд авч ашиглах ийм ажлууд бол эрчимтэй явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр ямар одоо санаачлага байх вэ гэсэн нэг ийм зүйл. Хоёрдугаархан. За гуравдугаархан бол Бат Төмөр нарын гишүүд маань яриад энэ банкны одоо монополийг задлах хувь цаа эзэмших гишүүрээс 99% нь нэг хүний гарт байдаг. Тэгээд одоо тэр үлдэж байгаа 1% нь бол нэлээд олон хувь цаа эзэмшигч байдаг нэг ийм буруу тогтолцоогоор яваад тэгээд тэр банкны эзэдүүд маань дандаа одоо төрийн өндөр дээд эрх мэдэлтэй улсууд энэ их хурлд орж ирээ суудсан байдаг. Би бол энэ асуудлыг олон жил ярьж байгаа. Тэгэхээр энийг бол нэг нэлен задлах чиглэлийн одоо энэ юм явагдана гэж хэлсэн. Тэгээд энэ маань давхар энтэйг хийгдэх юм уугүй юу? Ингээд өнөөдөр одоо яг энтэй уялдаад хийхэд энэ аж ахуй нэгжүүдтэй сая гаран одоо зээлдэгч нар байгаа. Энэ аж ахуй нэгжүүдтэй дэмжих хөтөлбөр хийх гээд байна шүү дээ. Тэгэхдээ бас дахиад цаа талд нь нөгөө эрх мэдэлтэй улсууд маань аж ахуй бизнестэй холбоотой байдаг. Тэгээд одоо тэр нь одоо эн чин хардхаас өөр би дарга байхгүй шүү дээ. Тэгэхээр ийм дэмжлэг ороод нөгөө жижиг дунд үйлдвэрлэлтэй ажиллах нь одоо тэгэл нэг холион бантан болоод ингээд эхлэх юм бол их зовлонтой олон төмний одоо итгэлийг алдах юм байдал бий болно шүү дээ. Тэгээд энэ талаас нь одоо хэрхэн яаж сэргийлсэн бэ гэсэн нэг ийм асуулт байна да. А за төслийг бол дэмжиж байгаа. За Багагийн Батмөр гишүүн Жанжин Дээсх Баатрын танхимаас асуулт хариулна. За Бат эрдэнэ гишүүн чухал асуултууд асууж байна. Би хариулъя. За алт хөтөлбөр бол одоо Монголд сүүлийн үед амжилттай хэрэгжиж байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд бол монголчууд 21 22 тонн. За өнгөрсөн жил 17 16 орчим тонн одоо алтыг бол авсан байгаа. За ер нь бол өнөөдөр дэлхийд коронавирус халдварын энэ үед нэг унц алтны өнд 1700 доллар байна. Энэ бол одоо түүхэнд одоо хэдий хамгийн зөв ийм хөрснийг би сайн мэдэхгүй байна. Маш өндөр үзүүлэлттэй. Тэгээд энэ засгийн газрын алт хуйргаа хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлд одоо эрчимтэй арга хэмжээг авъя. Алт олборлож байгаа хуулийн дагуу алт олборлож байгаа халуун хэсний одоо тусгай зөвшөөрөлтэй аж ахуйн нэгжүүдэд хөнгөлтэй зээл санхүүжилт олгох шаардах санхүүгийн эх үүсвэрийг одоо зээлийн болон бусад хэлцээр гадаа дотоод одоо зах зээлээс бүрдүүлэх энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулах хилцэл хийх шийдвэр гаргах эрхийг одоо Монгол банкнд олгож байгаа. Төр олгох эрх зүйн төр зохицуултыг бий болгох энэ асуудлуудыг энэ төндөө шингэж тавьж байгаа маа. Тиймээс алт бол одоо ингээд цаашдаа валютын үнцийг нэмэгдүүлж Монгол улсын эдийн засгийн тогтвортой цаашаа одоо алтаа Монгол хөгжүүлж байгаа. Энэ чиглэлд бол маш чухал арга хэмжээ болно. Бат эрдэнэ гишүүнтэй санал нэг байна. За банкны эзэдүүд тэр холбоотой ингээд Бат эрдэнэ гишүүний хэлж байгаа. За би тантай санал нэг байна. Өнөөдөр одоо Монгол улсын энэ арилж байгаа 13 банк бол хязгаарлагдмал хариуцлагатай компани, нэг хүний, хоёр хүний, гурван хүний системийн дөрвөн банк бол нийт одоо
3 хүний өмчлөл нийт 4 сангийнх нь одоо үндсэндээ бараг 90 гаруй хувийг ингэж хамарч байна. Системийн бос банкуд ч гэсэн яг ийм байна. Тэгээ энэ дээр бол юу гэхээр зэрэг өргөжлөөд одоо бид банкны тухай хувьд өөрчлөлт оруулах одоо оруулахар санал бэлдээ засгийн газараас санал авахар явуулсан байна. За банкныхны ярьдаг тэр урт нэртэй хуулинд бас өөрчлөлт оруулж байгаа. Гурав дахь асуудлыг мөнгө хөлтэй холбогдуулаад санхүүгийн хэрэглэгчийн эрх ашгийг хамгаалах хуулийг шинээр гаргаж ирнэ. Ийм хуулийн шинжилгээний одоо ийм гурван ажил болвол одоо хийгдэж байгаа гэдгийг одоо хэлье. За энэ хөтөлбөрийг бол одоо бид нэр бүлэгээр ярьсан. За бүлэг бол энийг дэмжсэн байгаа. За Монгол Улсын ерөнхий сайд бүлэгээр одоо энэ асуудлыг хэлцээд тэр нефть чадхантай холбоотой асуудлыг хасаад бус асуудлуудаар нь бол дэмжсэн байгаа. За ийм учраас энийг одоо шат шатанд нь одоо байнгын ороогоороо хэлцээд ингээд оруулж ирж байгаа маа. За аж ахуйн нэгжүүдийг яаж дэмжиж яана гэж. Аж ахуйн нэгжүүдийн хувьд бол урд нь одоо бид нар тэр хуамын орлогын алуун татвартай холбоотой нийт одоо өөрөөр хэлбэл 1.5 тэрбум төгрөнөөс доош борлуулалттай орлоготой аж ахуйн нэгжүүдийн одоо тэр аж ахуйн нэгжийн орлогын алуун татвартай холбоотой нийгмийн даатгалттай холбоотой энэ багц арга хэмжээнүүдийг бол одоо урд нь маш сайн автсан байгаа. За өнөөдөр банкны системд хийгдэж байгаа энэ өөрчлөлт бол өөрөөр хэлбэл аж ахуйн нэгжүүдэд бас тодорхой бодит дэмжлэг болж очих юм аа бат хэрэг нэг шивнэ. 81 ган учир тушаалтай асуудлаар Найн нэгдүгээр микрофон. Тэ. Эдийн засгийн дэмжигтэй холбоотой асуудал дээр дандаа мөнгө төгрөх санхүүжилт мэтэж гарна. Төсвөөс олон төв банкнаас. Энэ болгоныхаа хамгийн том эрсдэл нь бол төлбөрийн тэнцэлтэд бол очиж байгаа. Тэгэхээр манай гадаад валютын нөөцийн буулах эрсдлийг бол бий болгож байгаа. Алт тушаалт нэмэгдсэн юм уу? Одоо хэл хаагдаад алт тушаалт нэмэгдээд байна гэсэн. Тэрний гал алт тушаалт бол Монгол банкын дээр нэмэгдэж байгаа. Өнгөрсөн оны мөн юуээс бол 20 гаруй хувиар бол алт тушаалт бол олон үнд металл бол өсөж байгаа. За үүн дээр бол хоёр үндсэн шалтгаан бол байна гэж Монгол банкны зүгээс бол хаарч байгаа. Эхнийх нь бол алтны үнд дэлхийн зах зээл дээр бол яг энэ COVID-19-тэй холбоотойгоор маш хурцтайгаар өссөн. Үүний үр дагаврт бол магадгүй бас алт олборлцсон байсан аж ахуй нэг жиргэдийн хувьд бол магадгүй хангалттай өндөр үнд хүрэх зүйд бол залсан. За энэ нөлөө бол нэгдүгээр бол 1-2 дугаар сард бол маш хүчтэй гарсан. За хоёр дахь нөлөө бол магадгүй таны одоо хадж байгаачл нь бол гайлаар хараагүйтэй холбоотойгоор бол төв банкны тушаагдсан байж болж шүү. Үүнийг бол хяналт шалгалтын байгууллагууд нь илүү тодорхой мэдээлэх баха. За ил. Бод төдлийг хэлэхгүйгээд энэ нодингийн мөнөөс өсөд байгаа нь нодин ашигт малтны нөөц ашиглахны төлбөр алтны роялтиг 10 хүртэл болгож нэмэгдүүлсэн хугацаа 2 сар 3 сар хүртэл өсчээс учраас тэр үед хүмүүс хүлээлтийн байдалд орж алт тушаалт багассан. Өмнөх оноогуудынхаас 17 18 оноос багассан. Тэгэд нэг гол шалтгаан нь бол тэр роялтийн хуультай холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр бас яг хэд тэгэд буруу шалтгаан тайлбарлаад байж болно. За одоо бүсэн зэрэнгийн хамгаалалтын гишүүн асуулт санаа.